Тэртээ хязгаарт орших нэгэн босгоо багна. Эх орны минь оршихуйг баттган чимээгүйхэн дүнсээ. Их хотын өрнөл, чөлөөт эдийн засаг, технологийн хөгжилтэй уралдан амьдрах хүмүүс бид. Энэ ертөнцийн хаа нэгтэйгээс өөрсдийнхээ жаргалтай амьдралын жорыг хайна. Хайсан жороо олсон эсхэ мэдэхгүйч харин хоорондоо түүнийгээ булаалтан тэмцэл. Ардын жор, ардчилсан жор, аль нь биднийг аврахыг мэдэхгүйч аль ч тохиолдолд эх оронч үзэл. Эв нэгдэл, өв соёл, зан заншил, мэрэгдийн сургаалал тэрхүү жорыг чандлан хадгалж биднийг асран хайх тусам улам чангаар дуутах шиг. Хийж бүтээхийг хүсэл маань биднийг хэмбэ гэдгийг эсхэн хугацаанд мартагнуулжээ. Түүхтэй, хүчтэй, эвтэй их Монгол улс. Талцал тэмцлээс харин даралд орсон Монгол улс хүртэл бид чамгийн хүн цаг үеийг даван тоолжээ. Гэвч бид нэгдсэн, тэмцсэн, оршсон. Харин одоо дахин сэргэлтийн шинэ ертөнцийн хөлнөйлөн алхахаар 25 жил өдчин алхлаа. Хайсан зүйлээ ололгүй хоорондоо тэмцэлдэг үерүүгээ буцаж байна. Одоо зогс хэн гэдгээ эргээд нугатъя. Бид Монгол хүмүүс. Монгол хүн бол Монгол эхээс төрөөд Монгол газар шорондор унсан нэгсэл бол би Монгол хүн гэж бодож энэ их орноо байнга тусаж хамгаалж хүндэж явах хэрэгтэй. Эх орны өмнө хариуцлага хүлээхээ өмнө хүн эхлээд хамт олонныхоо өмнө хариуцлага хүлээх хэрэгтэй. Тэрний өмнө гэр бүлийнхээ өмнө хариуцлага хүлээнэ. Буюу хамгийн эхлээд хүн бол өөрийнхөө өмнө хариуцлага хүлээсэн байх хэрэгтэй. Тэгэхээр өөрийнхөө өмнө хариуцлага хүлээж чадахгүй хүн эх орны өмнө хариуцлага хүлээх тухай, эх оронч үзэл тухай ярих юм бол энэ бол хэрхэл болж байна. Эх оронч үзэл бол яг хүн болгонд их бага хэмжээгээр байдаг ба. Миний хувьд бол одоо боловсрал мэдлэг, зөв шийдэл, өндөр ёс суртахуунтай зөрчиж харьцуулж хардаг. Монголчууд бид нар ингээд хүчээ нэгтгэж, нэг хайрлаж ийж, тэгжээж бид нар эх оронч болно, тэ. Эх орон гэж юу юм бэ? Чи бид нар тэ одоо Уг нь бол эх оронч үзлийг дандаа энэ Монгол хүний тухай хүнтэй холбож ярмаар байна. Эх орноо хайрлана гэдэг чинь эх орон нэгтнүүдэд хайрлана л гэсэн үг юм шиг. Ийм байдал харагдаад байгаа. Тэгэхээр эх оронч байна гэдэг бол хамгийн дөрөв эх орон нэгтнээ хайрлах үзэл. За Монгол шиг жижиг үндэстний хувьд жижиг үндэстэн биш юм аа. Монгол бол цөөхүлээ үндэстэн. Жижиг үндэстэн гэж хэлэхгүй Монгол. Цөөхүлээ үндэстний хувьд бол эх оронч үзэл, үндэсний үзэл бол зайлшгүй хэрэгтэй. Зайлшгүй хэрэгтэй. Энэ бол бидний дархлаа. Орчин тогтнохын дархлаа. Эх орон зүйл нь одоо хүний энэ үндэстэн иргэдийнхаа баталгаа болох ёстой гэхээр манайхан дахиад нөгөө өнцөг нь гарч ирж штэ баталгаа нэгтгэг те. Тэгэхээр эх оронч үзэл гэдэг бол тэр баталгаажих шаардлагатай эрхэн гэсэн үнд зүйлүүдэд тодорхойлсон бол тэрнийг хамгаалдаг эх оронч үзэл тэрэн дээр тогтож явах хэрэгтэй л доо. Монгол үндэстний нэгж хүн болгон, нэгж монгол хүн болгон өөрөө амьдрах чадвартай, оюуны өндөр чадвартай. Одоо ганцаараа бол юунд ч хүрч чадах тийм чадвартай. Энэ бол бидний тэр амьдарч ирсэн нүүдлийн соёл тэрэмтэй холбоотой. Бие дагаад байгалийн өмнө тийм үү? Салхи шуурганы өмнө, ган зуудны өмнө өөртөө л итгэж амьдрахаас аргагүй тэр нөхцөл тэр олон зуун жилийн энэ дадлаас үүдэлтэй болов гэж би зүгээр хувьдаа боддог.
Би монгол хүн гэдгийг хүн ухамсарлаж ойлгосон хүн бол эх орноо ухамсарлана. Эх орноо ухамсарлана гэвэл эх орноо хамгаалахын төлөө бол ямар нэгэн одоо зүйлийг сэдэж бодож хийж тэрний төлөө тэмцсэн. Санта Марл сангаас явуулсан Монголын нийгэм улс төр эдийн засгийн байдлын талаарх олон нийтийн санаа бодлын 2014 оны судалгаагаар та монгол хүн гэдгээрээ хэр их бахархаж байна вэ гэсэн асуултанд нийт иргэдийн 91.3% нь маш их, 6.6% нь бага зэрэг гэж хариулсан байна. Ерөөсөө Монгол үндэстэй өнөөдөр хэн болчихоо гэдгийг бид нар маш сайн судлах хэрэгтэй. Чингис хааны нэг үг байдаг та. Хүний эзлийг гэвэл сэтгэлийг нь эзэл гэж. Сэтгэлийн эзлийг гэвэл тэрний тань гэж. Одоо энийг хэлмээр байгаа байхгүй юу? Чингис хааны үг бол сэтгэлийн эзэл тэгвэл биеийг хаачаа. Биеийг хаашаач олдохгүй гэдэг ийм л үг. Тэгэхэд өнөөдөр бол хэлэх үг бол монгол хүнийг таны гэвэл монгол хүний сэтгэлийг шинжээ, соёлыг шинжээ л гэдэг. Бие даах чадвар, тасан цогцох чадвар угаасаа монгол хүнд заяаж илтэй. Тэгээ одоо нэг энэ олон хуваагдал, жалга довны хуваагдал, нам эвслийн хуваагдал, ажил мэргэжлийн хуваагдал талцч болох бүх юмараа талцснаас болоод нөгөө нэг бие даасан байдал маань өөрөө нэг тийм аминч үзэл монгол хүний мөн чанар юм шиг ийм байдал болчиход. Яагаад монгол хүнийг иймэрхүү болчихов? Яагаад монгол хүнийг нэг хар амиа утсан? Нэг маргааш нөгөөдрөө харсан. Гэтэл бидний цаана өч нүчнөө ирээдүй гэж. Бидний энэ дараачийн ирээдүй, бидний хойч үе, бидний өнөөгийн байдлаас хамааралтай болно. Тэгээ одоо ингээл бүгдээрээ хагаралтаад арчилсан намл гэн манл гэн 70 оныхан, 80 оныхан, 90 оныхан, эрэгтэй, эмэгтэй, хөдөөний, хотын одоо өөр юу гэдэг яаж хуваагдчих болдгийг бүгдээр ингээд хуваагдчих. Тэгэхээр энэ бүх солиорлыг одоо зогсоомоор байна. Бид нар хэдийгээр өнөөдөр цөөн үндэстэн ч гэсэн бид нар залуу үндэстэн баялаг бүтээх хүн амынхын тоо өндөр үндэстэн. Тэгэхээр бидэрт ирээдүй байсаар өтөл бид нар зөвхөн одоо хийрхэл цуурхлаар залуу хүмүүсийн давмгай юм одоо юу гэдгийг хичээл зүтгэл оруулах одоо бүтээн байгуулах, улсаа хөгжүүлэх энэ энерги зөвхөн өөр хоорондоо дайсагнахад зарцуулах одоо зогсоочмоор байгаа байхгүй. Нам нь одоо энгийн гэж нэг юм тодорхойлдог. Нам дотроо фракц нэг юм тодорхойлдог. Хувьхэн өөрийнхөө нэг бизнесээ толгойдоо боддог. Ингээд одоо ерөөсөө тэр төрийн бодлого, хуулийн бодлого бол ихээхэн гуйвдаг, гажууддаг, алдагддаг. Ийм болсон. Үүнийг бид яаж шийдэх үү гэдэг тал дээр бид нэр биеинтэйгээ уралдаж бие биенээсээ төрүүлж ярих хэрэгтэй болж байна. Тэрнээс бид нар одоо бие бинийгээ үзэн яддаг, бие бинийгээ өгөөсгдөг, талцал, намчинхал энэ бүхний бүдэрээ орхив. Мэргэжлийн хүмүүс оролцохгүй ингээд дандаа гараа хумхаад хоошоо ингээд суугаад байхаар нөгөө эх оронч гэдэг мундаг юу зүвцэн хүмүүс, нэр зүвцэн хүмүүс манай улсыг юу болгож ийн гэдэг бол одоо бүгдээрээ үзхийн нэтер үзэж байна. Монгол хүн ер нь өнөөдөр хэн болчихвоо? Урд нь хэн байваа? Өнөөдөр хэн болчихвоо? Бид ингээд хийж байгаа хөдөлмөрөөрөө их бахархдаг. Хөдөлмөр бол нэр төр алдар гавьяаны хэрэг мөн гэж их зүтгэдэг. Даачин их шудраг эх оронч тийм байлаа штэ. Яг одоо айл бүрт ороод гэр оронд нь ороод авах юм бол гэр орон айгүй гоё. Ер нь бол нэг барууны зүгээр нэг энгийн айлаас бол дутгааргүй шүү. Айгүй гоё амьдэрдэг гэр орондоо. Гудамжинд гараад тэр монгол хүн тэр сэтгүүгээ алдаад зүгээр л хов нэг шолоод орчихдаг. Зүгээр л хар амиа хичээсэн монгол хүн болоо орчихдаг. Манай энэ улс төрчид яаж энэ улс орныг самарж гинэ вэ? Одоо нам болол үзэл одоо бидний сонгож авсан тогтолцоо парламентын засгийн одоо гол хөдөлгөөр учраас бид нар улс төрийн намтай байхаас арга байхгүй. Намтай байхдаа ямар байх вэ? За нам гүшүүнчлэлтэй байх уугүй юу гэдэг бол тусдаа асуудал. Нам яг бодлого боловсруулдаг. За тэр нь улс орны хөгжлийг тодорхойлох чинь зүйл гол шалгуур нь болдог. Тэрийг ард түмэн сонгодог. Ийм л тогтолцоог бид нар бүрдүүлэх хэрэгтэй. Яаралтай. Дараач нэг том алдаа бол бид улс төрийн намуудаа зөвхөн хувийн компани шиг зөвхөн зөнд нь орхичжээ. Энэ улс төрийн намуудын төрөмшлтийн талаар бид нар их бага зүйл хийжээ. Энэ зүйл дээр бид их ажиллахгүй бол Монголын төр
яг одоо бидний өнөөгийн байж байгаа байдлаас ерөөсө гарахгүй. Одоо ус төрч болохын тулд дарга болохын тулд яах вэ? Хэн нэгний цүнхийг барь. Дагажгүй. Дээд зэрэгээр тал зас цусардна. Тэ. Ингээд энэ болгоныхоо эцэст аль нэг сонгуулийн үр дүнд аль нэг нам хүчний ивэл дор ямар нэг албан тушаал аваад одоо бус дахиад үлдсэн хэдийгээ хойноос дагуулахыг хичээж эхэлнэ. Дараа нэг зүг барьсан нөхөр тэрний дор арай бага зүг барьсан нөхөр. Энэ хэлхээ бол ерөөсөө манай сонгуулийн систем 4 жилээр энэ өөрчлөгдөж засаг төрийн тогтолцоо төрийн албаны энэ тогтцсон хэв маягийг олон удаагийн эвдсэн энэ гажиг сүулдэ бүр ужиграад ийм байх ёстой юм шиг болцсон. Өнөөдөр манай Монголын ардчлалыг эргээгээд харахад бидний хүсчихсэн тэр ардчлалтаа цуг ирнэ гэж бодож ирсэн эффектүүд ирж чадсан уу? Бүх юм эсрэгээр болсон. Нөгөө нийгэм чинь ядуурл, авилгал, хийл ахуул, намчрал, талцал гэж ерөөсө бүх байж болох арчил бүх байж болох муу муухай юм дагаад хүрээд ирсэн. Яагаад бид нар хүчтэй засаглал, хүчтэй төрийг бий болгож чадаагүй үндэслэл нь бол бид нар хит их тууширсан явдал. Тэр нь юу гэсэн үг юм бэ гэхээр энэ гүйц засаглалын эрхийг дэндүү саарамгч болж байна. Энэ засаглалын тэнцвэрийг бид дэндүү алдагдуулж байна. Энэ бол хамгийн гол шударгасны үнэлэмж алдагдсан гэдэг бол хамгийн одоо энэ манай нийгмийн хувьд хамгийн эмгэнэлтэй зүйл гэж харж байна. Манайхны энэ бодлого уралдах биш зүгээр утга учиргүй нэгийг үзэн ядах тал одоо ингэ зориулж бүх юмаа ингээд өрөөд байна. Гэхдээ яагаад ярилцаж болохгүй байгааг би ерөөс ойлгохгүй. Одоо их хурлын бүрэн эрхийг би жишээ нь хууль бусаар булааж авах тухай биш тийм үү? Бид нар яагаад үндэсний зөвшөөрлөл хийж болдог? Тэгээд хүний тарих ажиллагаа байсан байна. Зөвхөн одоо нэг юм намын үзэл сурталаар бүх юмыг хардаг. Энэ манай нам юм чинь зөвч вэ бурууч вэ би энэнийг л дэмжинэ. Ингэчүүл тэр улс орны эрх шиг яах вэ? Ингэчүүл манай нам хохирчин гэдэг тэр нэг намаал хайрладаг нэг юм үнэн балиар үзэл бол үнэхээр манай улсыг сүрүүлдэг. Эцсийн бүлэгтээ хэвлэлцэн юм шиг ижлэхэн тавилттай, ижлэхэн одоо нийгмийн акцтай, ижлэхэн дуу хоолойтой хоорондоо нам дотроо болж байгаа үйл явдлууд нь яг ижлэхэн те бүрэн захиалгаар юм шиг ижлэхэн дүүр төрөх бодол санаатай бараг царай зүстэй хүмүүс гарч ирж байдаг. Энэ залуучуудын цаатлын төлөвлөгөөг хинж итгэх болцоо авахгүй дараагийн нөгөө хор найруулагч дараагийн нөгөө жижиг том шанаг барьсан улсууд гэж хардаг. Нөгөөдөл нь яг тийм байдлаар хөдөлдөг те. Ингэж болохгүй ард түмнөө ялгаж салгахгүй залуучуудаа улс төржүүлэхгүй улс орн маань улс төрчихгүй жинхэнэ одоо ард түмнийхээ төлөө ажиллах нь чухал байна гэж бас бодоод байх юм. Намд орж байгаа залуучууд ч гэсэн өөрсдөө бас бодох хэрэгтэй байхгүй юу? Ер нь залуу хүн гэдэг тэр залуу сайхан насыг бол хийж бүтээхэд л зарцуулах хэрэгтэй болохоос биш. Одоо даргын цүнх барьж гүөхөд ерөөсөө зарцуулж болохгүй шүү дээ. Тэр чинь шившигтэй амьдрал шүү дээ. Намын гишүүн ямар байх нь хамаагүй, мэрэгжилтэй сайн уу, ёс суртахууны доголдолтой юу? Тэр хинт ч хамаагүй. Чи намдаа үнэнч бай, нам дотроо фракцтай үнэнч бай. Тэгээд бид нар манай нам ялахаар чи ингээд нэг дарга бол. Тэгээд дарга болохоор авилгал ав. Ерөөсөө ийм логиктой болчлоо. Магадгүй ингээд намын даргын цүнх барьж яваад тодорхой хэмжээний албан тушаал аваад тэрнийг дагсан одоо авилгацсан мөнгө ч юм уу те албан тушаал дагсан мөнгө олж бол. Гэхдээ байн хаалга тогш болгонд айцтай. Хизээ авилгатай тэмцэх газар хаалга тогш. Мөнгөтэй айц сүйцтэй амьдрал уу? Эсвэл мэдлэг чадвартай тэрийгэ зарж мөнгө болгоод баян хангалуун ямар ч айц сүйцгүй амьдрал уу гэдэг. Айгүй тодорхой сонголт. Манай төр дэндүү арчаагүй байна. Хийсэн ярьсан амснаа биелүүлж чаддгүй. Хоорондоо намчигдсан, талцсан, авилгацсан ийм системд байна. Бидний үздэг ганц нэг солонгос савгийн дуур шиг манай улс төрийн амьдралыг юм солонгос савгийн дуур шиг бид нар тэрийг нь харж энтертайнмент хийж байдаг. Өдөр болгон бидний амьдралд тэр дарга тэгсэн, тэднийх өнөдөр тэгсэн, өнөдөр ямар мэдгдэл гарах нь өнөдөр тэрийг огцруулна. Дандаа бидний амьдралыг ийм юм дээр явж байгаа байхгүй. Гэтэл бодит нэг нөгөө улс төр өөрөө орших ёстой. Засаглалын тэр одоо мөн чанарууд нь яаж ажиллах ёстой юм. Тэрний бодлого нь юу байгаа. Тэр
4 жилдээ тэрийг хийхэд тэрний дараагийнх үед нь яг ямар юм бэлэн болох хэвтэй. Тэрний одоо юу гэдэг импакт одоо эдийн засгийн нөлөөлөл нь хизээ нийгмийн нөлөөлөл дээр ингэж гарч ирэх юм гэдэг тийм юмнуудыг нийгэм дээш таниулдаг. Нийгэмч ч гэсэн айгүй бэлэнчилсэн учраас өндөр миний гар дээр яг энэ засаг юу ч өгөөгүй байгаа учраас муу засаг гэдэг ч тийм үү те. Нэг ийм буруу ойлдрол руу бүгдөө ороод яг ингээд самралдаал яваад эзэс зогсохгүй л яваад байгаа. Энэ улсаа ингэж хөгжүүлэх ерөнхий зарчим энэ байна. Энийг манай нам ийм аргаар хэрэгжүүлнэ гэдгийг ярьж ээж тэгэж одоо хийдэг болохоос биш. Төр авахтараас л дээрээс ахуулаад оронтой зохион байгуулалт хүний бодлогоо бүх юм бичгнээр хийдэг. Орчин зэрэг үргэлжлээ явахгүй, ахис гарахгүй байгаагийн чинь гол зовлон шүү дээ. Одоо энэ гадаадын хөрөнгө оруулагчдын одоо биднээс гарч өвчөд байгаагийн чинь гай зовлонгийн нэгэн үндэсний шүү дээ. Төрийн сүлд мань өршөөгөө залбирч байгаа чинь тэр төрөм төвшин шудраг байгаа л гэсэн утга санаа дотор нь байгаа шүү дээ. Гэтэл нөгөө хүндэлж биширдэг зүйл дээр нь тэр механизмын удирдан залуурдагчид төрөүний тэр шудраг бус механизмаар гарч ирчээд дахиад ирж яваа цаг те хойч ирээдүйд энэ механизмыг хэвээр нь өвлүүлэх гэдэг яагаад гэвэл өөрснөө ашигтай. Өөрсдийн тогтолцоонд дасан зохицсон учраас шудраг нэгэнд халгаатай тогтолцсон учраас хин нэгэн шудраг хүн гарч ирээд тэднийг зайлуулна холдуулна гэсэн тийм айцгүй байх учраас энэ тогтолцоонд маш үнж байгаа. Сандмар сангаас явуулсан Монголын нийгэм улс төр эдийн засгийн байдлын талаарх олон нийтийн санал бодлын 2014 оны судалгаагаар ерөнхийдөө нийгэмд шудраг тал нь илүү байна уу? Шудраг бус тал нь давмгаалж байна уу гэсэн асуултанд нийт иргэдийн 5.8% нь шудраг нь илүү байна. 69.8% нь шудраг бус нь илүү байна гэж хариулжээ. Ерөнхийлөгчийн засаглалтын оронд улс орныг ерөнхийлөгч нь удирдах авч явдаг бол парламентын засаглалтын оронд ерөнхий сайд нь улс орныг нуруунд дээр үүрч авч явдаг ийм л хоёр засаглал. Тэрнээс одоо яг бидний нэг буруу өрөөцгөл ойлголт бол тэр парламентын засаглалтын орон гэхлээр л парламент улс орныг авч явдаг гэж ойлгоцсон. Яг үндсэн хэрэг дээр парламентын засаглалтын оронд ерөнхий сайд чинь улс орны гадаа дотоод бодлогыг тодорхойлж түүнийхөө төлөө хариуцдаг хүлээдэг хүн чинь ерөнхий сайд нь байдаг. Гэтэл бидэнд парламент гэдэг нэг монопол байгууллага бий болгочоод тэрэндээ орогдоод туулшаад нөгөө нэг сайн засаглал гэдэг юмгээд нухчин дараад өнөөдөр манай Монголын 23 жилийн ардчлаар зансан түүхийг одоо бид нэр өнөөгийн нөхцөл байдлыг хараа л да. Ийм л байдалтай болцсон байхгүй. Бид нар ингээд хагаралдаж ард түмэн байхаа байсны учир бид нарыг төлөөлөх ёстой улс төрийн намууд ч гэсэн өөрөө бие дааж бид нарыг төлөөлөхөө ойлоод нэг юм тустай амтан болчлоо. Энэ бол улс төрийн машин бий болчихсон. Тэр бол Монгол түмэн сайхан амьдрахыг зүгээр лозгонхол болохоос биш яг эцсийн зорилго нь бол сонгуулиас сонгуульд ялж явах ёстой өөрийн гэсэн тийм дүрмтэй болчлоо. Тэр нь аль нэгэн намыг биш хүмжилгээгүй. Ер нь намын бүх тогтолцоо тийм болчлоо. Нам дээр нь гарсахтаа чинь төрөг гэдэг чинь байхгүй ч байгаа байхгүй. Одоо социализмын үед байсан гажуудалч тэр шүү дээ. Энэ нам дотор чинь одоо боловсралтай, чадaltaй, шилдэг усуу зөндөө байна альч намд. Тэдрийг гаргахгүй. Нэг хэдэн хүн одоо ерөөсөө анх намыг байгуулснаас хойш л одоо толгой дээр суудсан. Тэгэл өөрийнхөө л одоо тойрог үргэлж тойруулчаал одоо тэгэл ерөөсөө сонгуулийг чааш нь хөдөлгдөггүй, хуулийг чааш нь хөдөлгдөггүй, улс орны хөгжлийн том бодлогыг чааш нь хөдөлгдөггүй. Нэг ийм л айхтур бол харчлуу болчиход байна. Сандмар сангаас явуулсан Монголын нийгэм улс төр эдийн засгийн байдлын талаарх олон нийтийн санал бодлын 2014 оны судалгаагаар манай улс төрийн намууд олон түмний санаа бодлыг илэрхийлж байна уу эсвэл илэрхийлж чадахгүй байна уу гэсэн асуултанд нийт иргэдийн 22.4% нь илэрхийлдэг, 62.4% нь илэрхийлдэггүй, 11.7% нь мэдэхгүй гэж хариулжээ. Тэгэхээр ардсан тогтолцоо бол бас нэг тодорхой хэд хэдэн хүчлийг шаарддаг юм байна өөрөө. Ургаж одоо ардчлалын мод гэж ярил тэр цэцэглээд үр жимсээ өгтөл бол за жишээ нь тодорхой боловсролын төвшнийг шаарддаг юм байна. Нийгмийн гишүүдээс бас хөрөнгө чинь яг тодорхой хэмжээнд шаардж ах жишээтэй тийм үү. Ядаж шуудаа гурлаар сонголтоо сольдгоо байх хэрэгтэй байхгүй юу? Энэ Монгол улс бол ядууралд нэрвэгдчихжээ. Тэр нь ядуурал нь бол нэг тийм эдийн ядуурал биш юм. Одоо юу гэдэг нэг 90-ад оны үед бол Монгол улс маш хүнд бэрх үеийг бол даван туулсан. Тэгэхэд Монгол хүн бол ядуу байгаагүй. Биднэрт мөнгө байгаагүй. Гэтэ бид нар ядуу байгаагүй. Тэр үеийг давсан мөртлөө одоо ингээд дэлбэг болоод ихсгээр
Харин эсрэгээрээ эвдрээд бид нар маш ядуу болсон. Одоо өнөөдрийн байж байгаа цаашдаа явах зам нь маань хэр тодорхой байгаа вэ? Энэ бүхнийг ингээд бодох дээр бол өөрөө ирэхгүй бас харамсах. Цаг хугацаа алдчихвоо. Юун дээр алдуу гэсэн юм бодлууд бол өөрөө ирэхгүй төрж байгаа. Нийтээрээ баялаг бүтээдэг. Хамтын хүчээр бид нэр сайхан амьдралыг бий болгодог. Хамтын хүчээр бид нэр сайхан Улаанбаатарыг, сайхан Монголыг зохицлон бий болгодог гэсэн үзэл үгүй болчихжээ. Бид нэг юм социалист нийгэмээс энэ арчилсан шиг баримжааг сонгоод энэ хооронд аюу их зүйлийг гээж л дээ. За төрийн бүтцээр жишээ аваад үзэхэд бид нарт энэ төрийн хяналт шалгалтын тогтолцоо гэдэг бүхэл бүтэн тогтолцоо байхгүй болсон. Тэгээ одоо яаж яана? Уг нь та нар мөнгө идчихлээ. Та нар төрийн мөнгнөөс завшчлаа гэд шоронд авчихаас өмнө тэр мөнгийг завшдаггүй байх. Завшихгүй байхын тулд юу хийдгийг зааж сургадаг байх гэсэн бүхэл бүтэн тогтолцоо ажиллах хэрэгтэй л доо. Байхгүй. Төрийн нэр хүнд ард иргэдийн дунд унсан учраас гаргаж байгаа хууль тогтоомж нь яг тэрэн шиг тусгалтай очиод байгаа учраас энэ өнөөдөр Монгол хууль тогтоомж үйлчлэхтэй ард иргэд нь хүлээж авахтаа тогтолтой болчихжээ. За Монголын иргэн хүн төрч ясаа дээдлж хүндлэх, төрийнхөө сүлдэнд залбирч, төрөөрөө бахархаж, төр манч гэсэн бидэнд одоо зориг чиг зааж өгч, тэгж амьдрах ёстой, ингэж ажиллах ёстой, ийм зоригтой байх ёстой гэдэг талаас нь их одоо зааж сургадаг байснараа тэр зааж сургасан сургаалыг бид нар төрөө их дээдлж хүндэлж, төрийнхөө сүлдэнд одоо залбирч мөргөж дээдлж явдаг байсан юм да. 90 он манай хаан байсан юм бэ Монгол улс. Үзэл сурталчсан зохиомл нийгэм байсан байж магадгүй бид нар өнөөдрийн тайлбарлаж байгаа. Гэхдээ бид нар нэг ирээд байсан бүх юм тэнд болно те. Бид нар тийшээ явж байгаа нэг тодорхой явж байгаа шугамтай. Бид нар тийшээ явах гэж байгаа жанжин шугам маань харагдчихсан учраас тийм тэрлүү өнөөдөр юу ч байхгүй тэр үед чинь тийм гэртээ хатсан толчноос юу ч байхгүй хүмүүс тийм агуу том өрөөдөлтэй л явж байсан. Хөгжил гэдэг имийг юугаар хэмждэг юм бэ? Тэ хөгжлийг юугаар хэмждэг? Улс орны хөгжлийг юугаар хэмждэг? Байшингаар хэмждэг юм уу? Уул усаар хэмждэг юм уу? Эсвэл нөө хүн гэдэг хүний дэлхийд яваа байраар нь хэмждэг юм уу? Монголын дундаж хүнийг аваачаад дэлхийн 200-аад улстай жагсаахад хаана байсан? Энэгээр хэмждэг юм биш үү? Тэгэхээр 90 онд ямар байсан? 2014 онд ямар болж байна вэ гэдгийг бид нэр хэмжээд үзэх юм бол одоо манай үзэгч нарт бол айгүй ойлгомжтой болох байх л та. Цаашлаад энэ нам засаг юу гэдгийг те өнөө маргааш харсан засаглалын төлөх тулааныг бол зогсоох хэрэгтэй. Зогсоохын тулд бид нар дээр байгаа улсуудыг нэг өдөр ухаантай цэвэрхэн ухамсартай хүн гарч ирэхийг хүлээхээр шийдэгдэн гэдэг энэ андуурлаасаа гарах хэрэгтэй л доо. Монгол улсын хамгийн том бахархал ирээдүйд л байгаа. Бидний түүх сайхан. Гэхдээ бид ирээдүйд тэрнээс илүү сайхан, тэрнээс илүү амжилттай түүхийг байгуулах боломжтой. Эзэн Чингис хаан, эзэнт гүрэнгээ бид нар бол яхаарахгүй бахарах нь бол одооноосоо бид нар ирээдүг рүү хардаг, ирээдүгөө чиглэсэн ажил хийдэг тийм монголчууд болёо. Магадгүй маргааш аягүй бол хожимдсан байж магадгүй ш. Монгол бахархал гэдэг чинь Монгол хүндээ байдаг болохоос Монголын ууланд байхгүй шүү дээ. Хүсэл тэмүүлгээд мундаг юм баймаар байна. Бид бол эн чинь ийм сайхан газар нутагтай. Бусдаас илүү байгалийн баялагтай. Дутуу биш, илүү байгалийн баялагтай. Дэлхий дээр байхгүй өв соёлтой. Арт түмэн. Бид нар илүү сайхан юм зүтгэж болно. Бид нар нүүдлийн соёл иргэншлийг, суурин соёл иргэншлийг хослуулж хөгжсөн дэлхийн хамгийн мундаг улс болж чадна. Бид эдийн засгийн хөгжил өөрөө энэ сайхан мунган байгалаа авч үлдснээрээ дэлхий дээр бид нар тэргүүлж чадна. Монгол хүн дутуу юм юу ч байхгүй. Тийм бид нар ер нь муугаа нэг сайн яриад дандаа сайн руу чирсэн сайн юм ярьж явах хэрэгтэй тийм үү? Одоо бид нар бол хизээнээсээ бид нар тамийн тогооны үлгэртэй биш. Бид тамийн тогооны үлгэртэй байсан. Одоо үгүй. Бид яг өнөөдрөөс эхлээд үгүй. Бид нар ингээд үндэсний зөвшөөрлөл гэдэг юм уу? Одоо сайнаа болж байгаагаа яриад, болохгүйгээ яриад бид нар яг хаана хүрэх юм? Нүүдлийн хавгаа яах юм тийм үү? Бид нар ардчлалыг хэр зэрэг хөгжүүлэх юм? Өнөөдөр Сингапур жишээ нь ташуурын хуультай улс байж л байна. Буруу эрх үсэн үнийг бүгсийг гаргаж байгаа ташуурддаг. Гэдэг одоо Сингапурыг харалтаа.
Тэгэхээр эн чинь ардчлалыг хөгжүүлэхийн тулд хариуцлага гэдэг юм заавал ярих хэрэгтэй гэдэг л асуудал байна. Одоо яах вэ гэдэг асуудал өөрхөн урган гарч ирж байгаа шүү дээ. Тэгээ одоо яахчгүй юм бол одоо яахчгүй ингээд сууна. Яахчгүй одоо яалтч байхгүй л гэж ивэл одоо тэг. Тэрийг хинч хүлээн зөвшөөрмөргүй л. Миний хувьд бол хүлээн зөвшөөрмөргүй нэ. Одоо ингээд за одоо яах вэ тэгэл би ингээл дуус миний хувь заяа. Тэгээ яхаараа надаас төрсэн гэд миний хүүхд ингээд шийтгүүлээд те чи Монгол төрсэн юм чи огч ингээд одоо ингээл одоо яалтч байхгүй гээд ингээд явах хувь заяа би өмнөөс нь шийтэх гэдэг юм тийм үстэй. Энэ өөрөө нийгмийн гишүүн тэр ардсан тогтолцоонд оролцож тэрний үр шимийг хүртэж байгаа хүн бол тэр тогтолцоогоо өөрөө хамгаалдаг л байх шүү дээ. Энийг тэгэл дахиад нэг хувьсгал гэж ярих хэрэг байхгүй л. Энд хувьсгалтай байх хэрэг байхгүй. Ерөөсөө яриад ойлголцоол тэр л одоо бас нэг үе явдал бид чинь янз янзын хуультай дүрмтэй боллоо. Ардчлалын бас юм сурлаа. Иргэчлөө байна. Энүүгээрээ ярилцаал одоо боллоо штэ бид одоо 20 жил одоо үнэхээр нэрэн баяжлаа бодлын тууллаа бид буруу байжээ одоо яг асуух юм байл үдээр суугаараа та нар минь ингээд аваад өг гэж нэг хэлэх зүрх сөрөх хүнд байх хэрэгтэй штэ. Хилцээрийн арчил улс төрийн том шийдвэрүүд хилцээрийн зарчмаар гарч байгаа зарчмыг арчлыг хилцээрийн арчилд орно гэдэг. Тэр хилцээрийн арчил улс төрчдөд энэ олон намчрахал талцал энэний тэргүүр бие биендээ буулт хийж, бие биендээгээ хилцээр хийж улс орн авч явдаг зарчмыг залуу орчлолттой орнуудад зөвлөсөн гэдэг юм. Бид яагаад уртын дууд болдгийг? Бид яагаад ийм ахуйтай юм? Яагаад ийм соёлтой юм? Бид яагаад ээж аваагаа хүндлэх ёстой юм? Бид нар яагаад тэднийг хөшөрхөөр нь ачилж, асарж, одоо өхөн хөлтөл нь бид нар хайрлах ёстой юм? Бид нар яагаад асрамжийн газар руу тэднийг явуулах ёсгүй юм гэдэг. Энэ бол Монгол хүний үнд зүйл шүү. Энийг бид нар бодох ёстой. Одоо ингээд явсаар бид нар өөрлөгөө эргэх ёстой. Бид нар зөндөө гадагшаа явлаа, гадны юмыг дуурайлаа, даглаа. Одоо бид монголчууд өөрлөгөө эргэх цаг болсон. Өөрийгөө харах цаг болсон. Тэгэхээр яг үндэстний хувьд оршихын тулд бид нар яг энэ одоо хийгээд байгаа бүх юм болгох хэрэгтэй. Нам дагаж, хувийн иргэшгээ хөөцөлтөд маргаашгаа балж явах. Зөвхөн өнөөдөр өөрөө би нэг л амьдрах юм чинь гэсэн санаагаар үр хөвгтийн ирээдүг үгүй хийж явах. Хааштай энэ одоо миний цаг үед Монгол улс сайхан болохгүй гэдэг үслээрээ цааш нь Монгол улсын орших бүх үнцийг тасалж идэг нэг ийм юмд гар бие оролцож явж байгаагаа ухамсарлаад энийг бол одоо өнөөдрөөс яг энэ цаг үеэс зогсох зайлшгүй бүр одоо амин тулсан асуудал болсон. Бид нар юмыг дэвэргэж дандаа муу мухай юмыг харж харийн аюул дайсныг хайж дайсанд урвсан дотоодынхаа ардын дайснуудыг хайж ингээд амьдрах юм бол бид нар улмал тэрэндээ шигдэж ирээдүгөө бол бид нар харахаа боллоо. Тийм учраас бид нар одоо эвлэлтэн нэгдэж бид нар яаж амьдрах ёстой юм бэ гэдгийг тунгааж хилэлцэж нэгийгээ дайрч доромжлох биш. Ухаан бодлоо уралдуулж нэг арт түмэн болж үнэхээр амьдрмаар байна. Мэдлэг боловсруулаараа залуучууд бид нар хоорондоо ярьдаг болъё. Уралддаг болъё. Өрсөлддөг болъё. Ийм зам руу бид нэр очие, тэргүүлийн явъя. Бид өнөөдөр энэ мөнгөний төлөө бодлого, мөнгө дагсан улс төр, мөнгнөөс хараатай засаг төр. За тэгээ мөнгөний баримжаатай сонголт. Эндээсээ гарч иж бид өнөөдөр хөгжнө. Энэ жалга довоороо нам эвслээрээ нутаг усаараа үзэл суртлаараа хуваагддаг. Энэ хуваагдлаа бид нар болцгоё. Нэг зүгт харцгаая. Асуудал биднэрт байгаа. Бид өөрсдөө харах ёстой. Нэг талаас бид нар энэ дэлхийн түгээмэл хандлагатай хөл нийлүүлэх ёстой. За бид нар тэр чөлөө зах зээлийн систем байдаг юм уу, төрийн зохицуулалттай ч юм уу. За тэр улс төрийн ардчилсан чиг баримжаа, хүний эрх чөлөө, энэ үндсэн хуульд яс, эрх зүйтэр гэдэг ийм үн зүйлүүдийг бид нар шингээж авч явах ёстой. Энэ бол гарцаагүй зүйл. Яг гэвэл бид нар энд ганцаараа амьдрдаггүй. Энэ зэнхэр бөмбөрцөг дээр ганцаараа байдаг учраас бид нар энийг шингээж авч явах ёстой. Гэхдээ бид өөрөө хаанаас гарч ирсэн хинбэ гэдгийг бид хязгаарч мартаж болохгүй, хязгаарч тэрийг хайж болохгүй. Бид нар бусад үндэстнийг хүндэтгэж, ойлгож, тэдэнтэй харилцаж, хамтарч хөл нийлүүлж амьдрч чаддаг монгол хүн байх ёстой. Бид нар дэлхийг ойлгодог монгол хүн байх ёстой. Монгол хүн бол хүний дээдл байх ёстой байхгүй юу? Монгол хүн хүний хүн төрөлхтний дээдл байх ёстой. Тэрнээс Япон хүн цагаа барьдаг Монгол хүн тэгвэл хэлсэндээ хүрдэг болъё. Тийм байхгүй шүү дээ. Япон хүн цагаа барьдаг бол Монгол хүн бүр тэрнээс 1 секундын илүү байрыг.
Герман хүн хэлсэндээ хүрдэм бол монгол хүн хэлсэндээ 100% хүрдэм бол 110% хүрээ. Монгол хүн төрлөختний дээд хүн л байх хэвээр. Им л мэрнэ. Энэний тулд бид нар өнөөдөр ардын соёл, ёс заншил, тэр аав ээжигээ хайрлах сэтгэл, гэрийн дэг, сургууль, хүмүүжил, тэр ах дүүсээ хүндэлдэг, нутаг усан хайрладаг, байгаль орчныг хайрладаг, бүр шүтдэг энэ үзэл санааг бид хизээж орхигдуулж болохгүй. Энд бол маш хүнд зүйл байна. Тэгэхээр би Монголын иргэн бүрээс асуух хэрэгтэй гэж бодож байгаа. Та үр хөвгтөх өмнө ямар хариуцлага хүлээж байна? Таны үр хөвгөд ямар улсад амьдрахыг хүсэж байна? Таны ач зээнэр ямар улсад амьдрахыг хүсэж байна? Ингээд байнга уруудаад 140-оос 150 руу, 150-аас 170 руу тэгээ сүүлдээ одоо ингээд дурын улс орж ирээд улс орных нь бодлогоор одоо тоглож л байдаг те. Газар нутгийн талын булаагаад авж л байдаг. Дотор нь хооронд нь хагаралтуулаад дайн хийлгэж л байдаг. Ийм ядуу улс болох юм уу? Тоглоомын улс болох юм уу? Одоо ингээд мөнгө олно гэж бид нар хоорондоо бас дахиад алдчихж байна. Тэр мөнгө орж ирлээ гэд бид нар өөрчлөгдөх үү? Тэр мөнгө орж ирэхээс өмнө бид нар өөрсдөө өөрчлөгдөх ёстой байна. Тэрнээс мөнгө орж ирснээр бид нар өөр болохгүй. Мөнгө өгснөөр нь биш, боловсролтой мэддэгтэй гэсэн залуучууд хүмүүсээ илүү гаргаж иргэн санхүүгийн хараад бус байдал чи ийм л юм төрөх байх. Бид юу ч гэсэн үг хэлэх, хэвлэний хэлэх хэрэгчлөөтэй болоод авъя. Систем өөрчлөлөө арчилгээ ч юмд хүрийгэж ихсэн. Ингээд дараа нь нэг баахан 8 хийцгээлээ. Зэсээ зарлаа, ноолуураа зарлаа. За утахгүй нэг оюутлогоо гэж сэдв гараад ирсэн. Энийгээ тойрч яриад энэ л гой шийдэгчих юм шиг. Шийдэгчих юм бол бид нар мөнгөтэй болчих юм бол хөгжчих юм шиг санджила. Ингээ оюутлогоо хэдэн жил ярьлаа, 5-7 нүүрсгээд ингээд. Өчнөө жил ярьлаа. Тэгэхээр бидний хөгжид эдгээрийг ярих тусам бол бид нар уламд ороод чинь ёс суртахуун үед бид нар ялцарч байна. Энэ систем маань өөрөө урууданд ороод чинь л да. Тэгэхээр бидний зорилго бол ерөөсөө өнгөрсөн олон жилүүдийн туршид ярьсан мөнгө, яаж мөнгө олох вэ? Яаж хөрөнгөтэй болох вэ гэдэг асуудал биш юм байна. Бидний өнөөдөр хамгийн чухал асуудал бол бид монгол хүн нэг нэгнээ дэмжихэ болцсон. Монгол хүн нэгтгэхэ болцсон. Ийм асуудал юм байна. Өнөөдөр хуульчид нь нэгдээд энэ хуулийнхаа системийг сайхан шинжилчихье гэдэг. Эмч нар нь нэгдээд эрүүл мэндийн үйлчилгээгээ сайн хүргэдэг болчихё. Багш нар нь нийлээд боловсролын системээ өөдөн дотор аваа явчихъя гэдэг ингэж салбар болгоны онцлог, нийгмийн давхар болгоны юм хамтарсан хүсэл мөрөөдөл унтарчжээ. Энэ байхгүй бол бид ерөөсөө эрг өөрчлөлтөнд хүрэхгүй юм. Харамсалтай нь одоо ингээд харж байхад ямарваа нэгэн вебсайт дээр хямдгайч байсан юу ч бичсэн тэр хүнийг заавалчгүй ингэж муухагаар хэлдэг залуу үе бий болчлоо. Тэгээ хамгийн харамсалтай нь тэр хүн юу хэлж байгааг нь ерөөсөө ярьж чадахгүй. Хулгайчлал, уурчин, олигарх, ирлиз чи тийм бидтэй гэж нэг тиймэрхүү л хэмжээнд сэтгэж ярьж байна. Тэрнээс энэ хүн ийм санал дэвшүүлсэн байна. Энэ үнийг бид нэр ингэж дэмжиж, эсвэл энэ санааных нь энэ нь буруу байна. Энийг засчий гэж бол ерөөсөө тэр комментууд дээр бол харагдхаа болцсон. Энэ бол манай улсын эмгэнэл. Тэгэхээр өнөөдрийн эрг өөрчлөлтийг бол бид нар хуулиар ташуураар хийхгүй. Эсвэл хин нэгэн ухаантай он сургаалаар эсвэл мөнгөөр олон уурхайнууд ашиглалтанд оруулаад зэрэг эдийн засагт их мөнгө оруулаад ингэж хийхгүй. Энийг нэг ямар нэг төмөр зам тавиад олон сайхан зам барилга бариач хийхгүй. Монгол хүн болгоны тэр дотоод сэтгэл байгаа. Заримдаа илэрхийлдэг, заримдаа илэрхийлдэг. Эх орно гэсэн, эх орныхоо хөгжлийг харах гэсэн тэр агуу том мөрөөдөл. Энэ дээрээ бид нэгдэж л хийнэ. Монгол хүн болгоны дотор эх орн сайхан байгаасаа гэсэн мөрөөдлийг сэрээж ээж хийнэ. Бидний өвөг дээд аав ээж нар минь энэ улсыг байгуулах гэж ханцуу шамлан хөдөлмөрлсөн. Тэднэрт Twitter байгаагүй, Facebook байгаагүй. Тэд нар үнэхээр юмыг бүтээж чадсан. Одоо бидний цаг. Тэр зэрэг яг энэ цаг хугацаанд яг энэ цаг мөчөд өөрсдөөсөө эхлэх хэрэгтэй. Бид уг нь энэ улс төрийн намаар хуваагдсан байдал. Хин аль нь ямар намын гишүүн билээ? Хин аль нутаг билээ? Энэ жижиг юмд торж өдрөх хэрэггүй цөөхөн үндэстэй. Монголын түүхэнд агарсан ботарсан болгон гай зовлон дагуулжсэн. Энэ хуучин бол ерөөсөө л эрх мэдлийн төлөөх тэмцэл донд хагарч бутардаг байсан бол өнөөдөр эрх мэдлийн төлөө тэмцэж байгаа, эрх мэдлийн төлөө тэмцэлтэд мөнгийг ашиглаж байгаа тодорхой хэдхэн бүлэг фракц хүмүүсийн дагсан том хар сүйдэр болоод нийгмийг нөмөрчжээ. Тэгэхээр хамгийн түрүүнд бид энэ хар сүйдрээс зайлъя. Бид энэ хар сүйдрээс гарах ёстой. Бид энэ хуваагдсан муухай юмнаас ангижрах ёстой. Бие бинийгээ дэмжиж. Бид нар хүн болгоо өөрийнхөө чадлын хэрээр мэрэгжлийнхаа чадлаар улс орныхоо хөгжилд хувь нэмрээ оруулах цаг ирээд байна. Манай ном хүн баруун тийш эрг
Монгол улсын дамаалар алхаад марш. Ач бүгдийн харуулнэхөө аммаглан болоод тайвандаа албанд морцсон хүүтэн наминдэхөө амар болоод эсэмэндээ албанд морцсон хүүтэн наминдэхөө амар болоод эсэмэндээ. Тийм ээ. Бид монгол хүмүүс намчирхал, талцал, хуваагдал, үзэн ядалт өшөө авалт, эд хөрөнгө эрх мэдэл рүү татагдах өнөөдрийн монгол улс маань хаа хурч зогсхол хэмээн санаа зовж буй 3 сая зүрх хамтдаа сэрж, хамтдаа урагшлах цаг үе бидний нөхдийн санааг нэгтгэж та бүхэнтэй уулзууллаа. Задрал бутрлын дундаас агwaаг өрн байгуулж засаг ноёны дөнгнөөс сансрын уудамд хүрч чадсан Монгол улсын, Монгол хүний цаашдын түүхийг бид хамтдаа бичнэ. Энэ цаг, энэ үед эв Монгол хөгжин хүчрхчнэ. Зүүн чихмэн хангнаад байх чинь хөө зүрхний амрах санаа юм болвоо засаг ноёны дөнгөн үгүйч болоосай зурч болтгой хүүгээ харах юмсан засаг ноёны дөнгөн үгүйч болоосай зурч болтгой хүүгээ харах юмсан бом бом үлнэхөө борорхын шинжин юм уу да бан бан дэ цохмын татаад байх чинь хөө буцаж харахын шинжин юм уу да